Хэрвэл чуулганы өдөр дэгч ах ихчнэр хүсснээр нь ажиллахгүй бол уурлаж тэднийг загнадаг байлаа. Ах ихчнэр дарамтад орж бүр сүрэг болоход тэрээр их шаналжээ. Урхны үгэн шүүлт төөнд уур хилэнгийнхээ их суруулж, завхралиха муу муухайг таньж хэрэгжилтийн зарчмыг олж мэдэх боломж олгов. өнгөрсөн оны 10 дугаар сард бэ чуулганы сайн мэдээний ажлыг харуудж байла чуулганд дөнгөж үр өгөөстгөж эхэлсэн хэдин шинэ гишүүд бэ сайн мэдээ түгээх зарчмыг байнга нөхөрлөж сайн мэдээ түгээхтээ дагуулж явдаг байла хэсэг хугацааны дараа тэд бүгд ахиц гаргаж шаин надад да сайхан санагдсан хурдхан биедан ажилуулхын тулд би тэднэр биедан сайн мэдээ түгээх дадлаг хийлгэсэн эхэндээ Асуудалтай тулгархад нь би тэдэнд хайраар тусалдаг байсан ч хэсэг хугацааны дараа залхаж ихлэн тэднийг ад үзэж би өмийг заангуутал сурчдаг байсан. Танарт би өчнө удаан заасан байхад яагаад олон юм асуусар байгаам бэ? Заач байхад юу ч ахаараагүй гэж юу? Танараа би дааж чадахгүй байгаад байв лээ. Дэд удирдлага намайг ажилдаа мөө хүмүүсийг сайн сургаж чаддггүй гэнэ. Тэгж болохгүй. Би таныг зэмлэж сургамж өгөх ястаа. Энгиж бодоод уур хүрч тэднийг загинассэн. Хөөе. Та тэдэнтэй бодит асуудлын талаар нөхрөлсөн үү? Нүгөө. Негөт ааиг ч надруу залгаад Аха. Өнөөдөр цуглаан дээр бид Бурхны үгийн аль талыг нөхрөх вэ гэж асуусан. Би өмнө хэлсэн шүү дээ. Яахаа? Одоо хүртэл мэддэггүй юм. Сонсоггүй байх таа гэж бодоод. Түрмгийн өнгөр игчэд. Та миний сүүл дэлгэсэн файлийг уншсан уугүй юу? Яга дандаа асуудаг юм гисэн. Игч хариулэхгүй би Оц са ортаа тасалсан. Таныг ашлхад ихч дарамтанд орсон байх та. Интеме. Тараана би яасна ухарч ча. Баг зэрэг буруу та санагцсан. Гэвч тараана би өөрийнхөө төлөө хэлсэн. Тэгвэл ихч надад найдаад байвал яаж хахц гаргах юм бэ? Энгүл ихч тустай байх гэж бодсон. Эн гэж бодоод Сана завхал байсан. Маргаш нь хамтрагч маань байсан ах надад. Аа их ч өчөгдөр танаас асуулт асууход та ууралсан гэсэн. Ихч танаас булж дарамтд орж танаас айж байна гэлээ. Энийг сонсоод би хүлин авч чадалгүй. Би жаахан ширүүн сонсгдсан байх. Ихчиг бий дан ажилуулах гэсэн дээл тэр. Тэгэхгүй бол баян надаас асуусаар байх болно. Тэвгүй л яаж би тах болж байна гэж дотороо шалдах тоочсон. Ийг хийх те дараа нь би би жаахан зохисхой ярьсан байх. Аа ягч дөнгөж дадлах гэж ихэлсэн хүм. Би уурлаж загнахын оронд хайраар туслах ястаг гэж бодсон. Тим шүү. Иймс би ихчээс уучлалт гуйж Өчтөрөө миний буруу байжээ. Танд тэгж уурлах ёсгүй байсан юм. Таныг ойлгож юм бодохгүй гэж найдаа. Би муухай загнаж таныг гондооч эгэж мессеж бичгэд. Аа яг ч зүгээр ийг хариулсан. Тэрний дараа би өөрийгөө цааш нь эргэцүүлж мэдх гээгүй. Хэсэг хугацааны дараа би намлагчаар сонгогдож илүү өөрөг хариуцлах хүлээсэн. Зарим өдөртөгч ажилчин дадлагжиж эхлээд чуулганы ажлыг мэддэггүй байсан тул мэддэнтэй ажлын зарчмын талар байнга нөхрөлж бас тэдний ажлыг шалгаж дэлгэрэнгүй өдөртөм ч өгч тусалдаг байлаа. Эхэндээ асуулт асуухтан тэдэнтэй төвчээр тә нөхрөлдөгч хит олон удаа асуувал төвчээр алдардаг байсан. Би таанар ягаад энийг ойлгоцох ч чадахгүй юм. Би анх чуулганд ажиллаж эхлэхдээ өдөр төгсчихэн хавсан ямарч таалгуур ийг сайн санч хурдан чадварлаг бийлүүлдэг байсан би та нарт бүгдийг хэлж дэлгэрэнгүй заавар өгсөн яга зүв хийж чаддгүй юм гэж загинсэн тэд хариуд нь ганц шүг хэлээгүй хүн дадлагжиж эхлэхдээ тэр дороо ажиллах сурахгүй байх нь хэв юм тэднийг ад үзэх биш төвчээр тээ залж чиглүүлэх хэрэгтэй тийм шүү тэм үгэнд үм... хүн үм... гомддож болох шүү те Тэм шүү. Маргааш нэг өдөрдөгч надруу энэ ажлыг хийхэд миний ухаан өрөхгүй. Миний орон дээр өөр хүн олороо гэсэн мессеж бичсэн байсан. Hmm. Би маш их цочортсон. Тэр их чи шин дадлагччдын шилдэгүүдийн нэг байсан. Ягаад ингэж бодов? Дараана өөр нэг өдөрдөгч надад сарим хүн таныг өөртсөдгөн дарамтталдаг гэж байна гэсэн мессеж бичсэн. Үх... Тэгтэл би өөрийгөө эргэцүүлж, бусдын дутагдалд зөв хандахгүй байгаагаа ойлгосон. Би төвчээр тэгэр замчилж, туслахын оронд уурлаж, орын да зэмлэж, ингиснэр тед дарамттай орч. Дараана нэг их дарамтд ороод сөрөг болж 10 гаруй хоног үүргээ гүцэтгээгүйг би тулсан. Өөнийг сонсоод надад эвгүй санагдач. Тадник тийм их гомдолсон гэдгээр итгэж чадаагүй. Би шаналж. Яагаад байнга уурлаж хүмүүрд муугар нөлөөлж байгаагаа гайхад. Бурхны өмнө чэн залбирч. Хүндэд борхон минь би ах агч нарт уурлахыг хүсээгүйч. Ям л боловол -бол сэтгэл хөдлөлөө хянаж чадахгүй байх. Би энэ асуудлыг яаж шийдэх юм бэ? Намайг өдөртөж замчлах гэсэн. Аминь. Дараан би Бурхны үгний нэг хэсгийг харсан юм. Mm -hmm. Бурхан хэлэхдээ хүн байр сууртэ болмогцоо сэтгэл хөдлөлөө хянахад хэцүү болох учраас сэтгэл ханамжгүй байdala илэрхийлж, сэтгэл хөдлөлөө гаргах боломжийг дуртаяа шүүрэн авна. Чадвараа харуулж байр суурын энгийн хүмүүсихээс өөргөж мэддэхин тулд ямар ч шалтгаангүйгээр банк дүрсийн уурална. Мэдээч ямар ч байр суурьгүй завхарсан хүмүүсч бас үргэлж хяналтаа алддаг. Ховийн ашиг сонирхолно хохирцноос болж тед банк ууралдаг. Байр суурыг нэр хүндээ хамгаалахын тулд тед сэтгэл хөдлөлөө үргэлж гаргаж бие тоосон ууч чанараа харуулах болно. Нүулийн оршин тогтнолыг хамгаалахын тулд хүн дүрсхийн уурлаж сэтгэл хөдлөлөө гаргана. Энэ нь сэтгэл ханамжгүй байдлаа илэрхийлэх арга юм. Эдгээр нь холд залм их, далд явуулах хүний zavkhral, ёри муугар бялхдаг, үүнээсжилүтэйгэр хүний зэрлэг санаархал, хүслэр бялхдаг. Аминь. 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 Бурхны үг миний одоогийн байдлыг илчилж Байр толда, би байр суурэ хадгалахын тулд яаж уурлаж байгаагаа хэрэгцүүлсэн. Би ажилда үргэлж үрдүн гаргаж, хүмүүс намайг чадварлаг удирдахч гэж боддог байсан ч тэр ах хч нарыг сургах үүрэг хүлээсэн учраас удаан хугацааны дараа тэднийг би тань ажилуулж чадахгүй бол дээд удирдлага намайг чадваргүй гэж хэлэх нь гарт цаагүй байсан. Иймээс олон удаа заасаар байтлаа ах хч нар ойлгохгүй байх үе Бимаш мөрөт төвчээргүй болж надаас асуулт асууж ирэхтэн боломжийг ашиглан тэднийг загнаж шүүмжилж уура гаргадаг байсан. Бүр тэднийг өөртөө харьцуулж гомдол звүүцлэр дүүрэн байсан. Үрдүнд нь тэд бүгд дарамтад орж бүр үүргээ биелүүлэх хихч хүсэхгүй боллоо сөрөг болсон. Хүмүүс асуудлыг минь хэлж өгөх үед би шийдвэрлэхин тулд үннийг эрэлхийлээгүй. Хэдийгээр А ихчээс уучлалт гуйсан ч миний үгийн зорилго нь өөрийн байр суурь дүр төрхийг хадгалах. Бухимдсан минь энгийн зүйл биш, хавар тохиолдол гэдгийг А ихчэд харуулах. Ходлоо уучлалт гуйснараа өөрийгөө ухаалаг гэж бодох зоригтой байсан. Тэгээд бурхны ийм үгийг бодлоо. Зарим хүн илэрхий муузан чанартай байдаг бөгөөд өөрсдийгөө ааш муутай гэж үргэлж хэлдэг. Энэ нь үнэн дээ зөвдөгж байгаа хэрэг биш үү? Муузан чанар бол зүгээр л муузан чанар. Хүн эрүүл ухаангүй зүйл юм уу? Хүн бүрийг хохирох зүйл хийх үед тэдний зан чанар хүн чанарт асуудал байдаг ч. Тэд өөрсдийгөө тэрд сур уураа барьж чадсангүй гэсвэл баг зэрэг ууралсан гэж үргэлж хэлдэг. Тэд асуудлын мөн чанарыг мэддэггүй. Энэ нь өөртсөө шинжилж ил болгож байгаа хэрэг мөн үү? <плодат> Би яг юм e байсан. Уучлалт гуйснаа эргээд бодоход их нэр төртөө сонсогдсон ч. Асуудлын мөн чанарыг ойлгоогүй бүр өөрийгөө хамгаалахаа гэж оролдсон. Үүнхээр хоёр нүрт тав аж. Оонийго хараад үнэхэр боруутаа санагцсан. Би ах хвч нартаа хүмүүст хайраар төвчээртэ хандах талар байнг ярддаг байсан ч энэ нь миний бодит цан авиртай огт нийцэхгүй урай л оцсон байсан. Аа. Mm -hmm. Таны нөхөр л зан авираа хэрэгцүүлэхэд хүрлээ. Заримдаа уурах үед буруутай санагддаг ч дараа нь ямар нэгэн өнслэлтээ шалтга бодч жолоод өөрийгөө ууч хийдэг. Үрдүнд нь өөрийгөө ойлгож өөрчлөлт хийж чадахгүй байнэ. Тийм ээ яг үнэн. Таран би сэтгэлээ тайвшруулж өөрийгөө эргэцүүлсэн. Яагаад юм, миний санснаар болохгүй байх бурд би аашилж завхарсан зан чанараа үзүүлдэг юм бэ? Би яагаад ах хэч нартай сайн хамтран ажиллаж чаддаггүй юм бэ? Ууны дараа бурхны үгний нэг хэсгийг харсан. Төгс хүчтэй бурхан ингэж хэлсэн байдаг. Бие тоосон зам бол Хүний завхарсан зан чанарын уг үндэс юм. Хүмүүс бие тоосон байх тусмаа улам эрүүл ухаангүй болж, эрүүл ухаангүй байх тусмаа бурхныг улам эсрэг үүсэх магадлалтай байдаг. Энэ асуудал хэр ноцтой бай. Бие тоосон зан чанартэй хүмүүс өөрсдийгөө бусдаас дэгүргэж үздэд зогсохгүй. Бурханд их зан гаргаж зүрх сэтгэлдээ бурхнаас огт эмээдэггүй нхамгийн ноцтой хүмүүс бурханд итгэж дагдаг мэт харагдаж болох ч түүнийг өрдөөч бурхан гэж авч үздэгвэ тэд өөрсдийгөө үннийг эзэмшдэг гэж үргэлж санаж ихэд өндөрөөр үнэлдэг энэ бол бие тоосон зан чанарын мөн чанар уг үндэс бүгөөд сатанас гаралтай тэмээс бие тоосон зангийн асуудлыг шийдвэрлэх ёстой. өөрийгөө бусдаас дээр гэж мэдрнэ гэдэг бол шалихгүй хэрэг. гол асуудал нь хүний бие тоосон зан чанар хүнийг бурханд түүний захиралт зөвх зүүлэлтэд захирагдахд саад болдог. ийм хүн бусдыг захирах эрх мэдлийн төлөө Бурхантай үргэлж өрсөлтөх, хандлах тайваадаг. Энэ төрлийн хүн бурхныг хайрлаж, түүнд захирагдах нь байдаг. Бурхныг өчүүхэнч хүндэлдэггүй. Бие тоосон ихрхүү хүмүүс ялангуяа бүр эрүүл ухаанаа алдậtлаа бие тоосон хүмүүс бурханд итгэхдээ түүнд захирагдж чаддаггүй бөгөөд бүр өөрсдийгөө өргөмжилж өөрсөдөө өр гэрчлэл хийдэг ийм хүмүүс бурхныг хамгийн их эсэргүүцдэг. Бурхнаас огтхонч эмээдэггүй хэрвээ хүмүүс бурхныг хүндэтгэдэг болохыг хүсвэл эхлээд бие тоосон зан чанраа шийдвэрлэх ёстой. Бие тоосон зан чанраа хдий чинээ нэгд нэггүй шийдвэрлэн Бурхныг төдий чинээ хүндэтгэх бөгөөд тэр зг тал ши түүнд захирагдаж үннийг олж авч түүнийг мэдж чадна. Үннийг олж авдаг хүмүүс л шинхэн хүн юм. Амен. Амен. Хүмүүсийн завхарсан занд чанарын үндэс бие тоосон зан гэдгийг бурхан илчилсэн. Бие тоогтсон бурхны тесэргүүцэх маглал өндөр. Тэм ч шүү. Би яг ийм байсны ойлгосон. Бусдыг нухацтай авч үздэггүй. Бүгд надаас дор гэж бодоод өөрийнхөө сайн хэв чанартай, ажилта авьяастай бусдаас илүү гэж бодож. Бусдийн дутагдлыг өөрийн давуу талтай үргэлж харьцуулдаг байсан. Би нэг заалгаад л ажиллаа ойлгодог байсан бол тэд тийм удаа хугацааны дараа сураг үйл байлаа. Би тэднийг өч хөнж хүндлэлгүйгээр зүгээр л уурлаж зимэлдэг байв. Хайраар дэмжих нь бүхэл давуу тал гавьяг нь хүлэн зөвшөөрдгөө байсан. Аах ихч нарт асуудал тулгарх үетэй. Би тэрийн шийдхийн тулд тэдэнтэй бурхны үгийг нөхрөлсөн эсгээ эсүүл миний бодоог үзүүл. Бага эсхийг эргцүүлээгүй. Харин ч тэднийг анхааралтай сонссонгүй гэж бодоод зоргоор уурлаж тэдэнтэй харцсан. Би үнэхээр бие тоосон байж. Манай чуулган бурхны сайн мэдээг өргөжүүлж байсан ч би байнга уурлаж хүмүүсийг загнаж дарамталж тэднийг надаас айж өөрсдийгөө тодорхойлж бүр үүргээ биелүүлэхээ хүсэхгүй болтлоо сөрөг болход хүргэсэн. Би сайн мэдээний ажлыг өмүүлж сад болохгүй гэж юу? Эний бүхнийг эргэцүүлээд Би их ихсэн. Би босдын амийн оролтод ямарч ашиг тус авчраагүй. Харин ч тэдний гондооч чуулгын ажилд саад хийсэн. Аа. Би бие тоосон цан чанраараа амдирч хэдийд ч моог үлдэж бурхныг эсэргүцж магдгүй байсан. хийсэн бүхнээ бодоод би өөрийгөө үн хэрч их шиж алгадаад ам марсанагцс тэгээд зүрх сэтгэлдэ бурханд чимээг өхөн залбирч хүндэд бурхан минь би бие тоосон цан чанараасаа болоод хүмүстээ моохраар харцж гомдож чуулганы ажил цаад хийжээ хүндэд бурхан минь би гимшиж өөрчлөгдөд бэлэн байна Бид тосон цан чанараа шийдвэрлэхэд минь замчилж туслаач гисэн. Аминь. Аминь. Тэгэд нэг өдөр бурхны үг ин нэг магтан дууг сонссэн. Цан чанараа өөрчлөхийн тулд бурхны үгээр амьдэр. Яо хао шэн чижиг, зчи лимэн ди난 чู. 除掉自己堕落的心情，能真正认识自己光景。知道自己该怎样做，有不明白的多多交通。知道自己该怎样做，有不明白的多多交通。 认不认识自己不行，先治自己的病。接着多吃喝神的话，揣摩神的话，凭神话生活行事，凭神话生活行事。 无论是在家或在任何场所，都能让神在里面掌权。脱去肉体天然，里面总让神化作主权，不愁你的生命不变化，慢慢你就觉得自己。 Син чинг биен хаа доо л маман ни юу гэдэг зүжиин син чинг биен хаа доо л бурхан талархая бурхан талархая ямар сайхан магтан доо вэ тийм э тийм э бурханы үг ин магтан доо надад үнэхээр урам зориг өгч бурханы үгээс би хэрэгжүүлэлтийн замыг олсон Ямар ч нөхцөлтэй тулгарсан. Би эглээд бурхны санаа зорилго угн нэг ирж хааж, асуудлаа шийдэж. Бурхны үгээр дамжуулсан бие тоосон зан чанараа ойлгож. Өдөр тутмын амьдралда өөрийгөө орьхоод үннийг хэрэгжүүлэх ястаа. Тэгвэл миний бие тоосон зан чанар аажмаар хөрчлөгдөн. Hmm. Бурхан татам шүү. Бие тааснасаа болоод хүмүүсийг загинж дарамталж, үргэлж өөрийгөө илүү гэж боддог байсан. Өөрийгөө үнэхээр ойлгодгоо байсныг мэд харуулсан. Унде надта гайхуулах юуч байгаагүй. Би үүргээ аваа хурдан сурдаг, тодорхой авьяасаар ялгдсан ч. Бурхан надад миний авьяас хэв чанарыг өгсөн. Хов хөний хувьд надад гайхалтай зүйл байгаагүй. Би бурханд талархах ястаа. Хүм бүр өөр өөр хэв чанар чадвартай байдаг. Аа ихч нэр бүгдээрэ давуу талтай байсан. Аа ихч хүмүүстэй харилцахтаа сайн, хайр инэрэлтэд, тэвчээртэй байсан натас ийм чанаруудын аль нь харагдаагүй. Ууныг охарад би ичиж. Бурхны үгийг хэрэгжүүлэхэд бэлэн болж, асуудалтай тулгархтаа ухамсартаагаар өөрийгөө орьхож, үннийг хэрэгжүүлдэг болсон. Аминь. Бурхан талархъя. Давууतला бусдын сул талтай харьцуулсаар байв үлээ. Бид улам бие тоон. Тэ юм шүү. Бусдын дутагдлыг зөв хандаж, бирэгшээл ин ойлгож байж л бид ухаалаг байна. Тэ юм шүү. Онин. Миний санахаар нэг удаа би хамтрагч хөгчөөс нэг төслийн акцийн талаар асуухад игч. Би арай эхлэгээгүй. Төслийн талаарх санааг ярилцаж байхад надад нэлээд тодорхой санагдсанч. Яг ажлаа тэгэлтэл яаж үргэлжлүүлэхээ мэдэхгүй байна гээ. Энийг сонсоод дахиад л уур хурж. Юу нь тийм хитсүү байгаа юм бэ? Энэ төслийг хилэлцэж байхад би бүхнийг маш тодорхой тайлбарлсан. Яхаараа мартчихдаг байна ажилтай анхаарахгүй байгаа юм биш үү хатоохын ярилцах хэрэгтэй юм байна гэж бодсон яг өөрөө гарах гэж байх үедээ би бурхны үгийг санасан юм хэрвээ тэд ухамсартайгаар бурхныг сэтгэл хангалуун байлгаж үннийг хэрэгжүүлж өөрсдийгөө хайж санаа бодлоо өрхөж бурхны хүслийг дуулууртай дагах санаа тавьж чадвал энэ бүхнийг ухамсартайгаар хийж чаддаг бол үннийг яг таг хэрэгжүүлнэ Аминь. Бурхны үг цагаан олсон сануулга байла. Би өөрийг орхиж, Бурхны үгийг хэрэгжүүлэх ястаа. Бие тоосон санд чанараараа үлдэж болохгүй байла. Игч ямар нэг асуудалтай байсан юм уу? Цаашлах замаа сайн мэдэхгүй байсан тул ажилла эхлүүлээгүй бахь. Би ихчийн бодит нөхцөлийг ойлгож, дутагдлыг нь зөв хандах ястаа. Аа. Иймээс би зүгэрлээ тайвнаар Өдөрт нөхцөл байдлын ууднаас яаж ажиллах ёстойг тайлбарлаж яраагаа дуусхад ихч баяртаагаар тэгэхэр би ингэх ёстой юм байна. Эцсийн би урагшлах замтай боллоо гэсэн. Бурхан талархая. Зөвхөн хуура байж хэрэгжүүлтийн замыг тодорхой нөхөрлж байжл боостод туслана. Тим шүү. Их чиг тэгж хөлдөхд би их ихсэн. Би ажил дээрээ дандаа өрэл лоодсон хашгирч байсан ч Хүмүүрийн асуудлыг ойлгох гэж цаг цав гаргааггүй. Ганцарчилж заасан үе бүрч байхгүй. Би ажилда арай жахан төвчөртэй, нарийн ширнийг анхаардаг байсан бол ах хч нэр аль эрт бие таан ажилах байсан юм. Тэм шүү. Дараа нь бурхны үгийн өөрний хэсгийг харсан юм. Би үншиж болох уу? Аа, тэг тэг. Энд. М. Тогс хүчтэй бурхан хэлэхтээ чи хоосон сургаал ивг давтаж хүмүүсийг загнаж харцсанаар үннийг ойлгуулж үнний бодит байдалд оруулж чадах уу? Чиний нөхрөлдөг үнэн бодит тө биш хоосон сургаал ивгээс цаашхив бол хичнээ их загнаадч нэмрэггүй. Хүмүүс чамаас айж, чам туулгууртай байж эсэргүүц чи зүрхлэхгүй байхна. Үннийг мэдэж захирагдаг та ажилхан гэж бодчихвэн үү? Энэ бол том алдаа. Амийн оролт тэмч ингийн биш. Зарим өдрөдөгч хүчтэй сэтгэлд төрүүлэхэр хичээдэг шин менежер шиг байдаг. Тэд бүх хүний захарахын тулд шинэхэн алдсан ярих мэдлээ. Бурхны сонгосон хүмүүс тулах хари хичээнг ингвэл ажил нь хэлбэр болно гэж боддог. Тэрвчийн үнний бодит байдалгүй бол төд бодлгүй үнэн биеийн хэмжээ ч нэлцлэгдэж чинхэн тур төрч нь ээл болох бөгөөд таягтан хаягдัจ болзошгүй. Зэрэг захиргааны ажилд багхан харьцалт засалт сахилгах жууллт байж болно. Гэвч чи үнийг нөхрөлд чаддгүй бол эцсдээ асуудлыг шийдвэрлэж мул чадахгүй бөгөөд ажлын үрдүнд нөлөөлнө. Чуулганд ямарч асуудал гарсан бэ? Чи хүмүүсийг сургамжилж буутах цемсээр байдаг бол хэлгэн ууралхаас үрийг хийдгүй бол завхарсан зан чанар чинь илчлэгдэж завхрлынхаа үзшгүй нүрс цараг чи харуулж ши өргөл жиндэр дээр зогсож хүмүүсийг сургамжилдаг бол цаг хугацаа өнгөрхөн хэрээр хүмүүс чамаас ами хангалт хүртэж чадахгүй ямар ч бодит зүйл олж авахгүй орондонд нь чамайг үргэн ядж чигшнэ амен амен бурхны үгээс би чуулганы ах игч нартай ажиллахын гол түлхүүр нь хүн бүрт зарчмыг сайн ойлгуулахын тулд үннийг тодорхой нөхрөлөх гэдгийг ойлгосон. Тэгж үжил бид үүргээ сайн биелүүлж чадна. Тийм шүү. Би хүмүүст дуурлаж загнаад байвэл асуудлыг шийдэж чадахгүйгээс гадна хүмүүсийн дургу хөргөж холтулна. Hmm. Сүулт нэ хүмүүстэй ажиллах юм уу? Ажлын шалгахахта би. Эхлээд тэдний бодит асуудлыг ойлгох ёстой. Тэдний арай ойлгоогүй сураг үзүүл байв. Тэдэнтэй зарчим үнний талаар төвчээртэ нөхрөлж Асуудал шийдэгтэн тосолж байсан. Хэсэг хугацааны дараа ах хэвчлэр зарим ажилла бие тань дуусгаж. Бид хамтдаа эв найртай ажилд чаддаг болсон. Бурхан талархъя. Бас би хүмүүст огцон ууралж загнах нь ямарч асуудлыг шийдэхгөө ухаарлаа. Зөвхөн үннийг нөхрөлж байж л бид өрөдөнд хурц чадна. Бурхан талархъя. Бурханы үгийг уншсанаар би бие тоосон цан чанараа жаахан ойлгож авч Хүмүүсийн дутагдалд яаж зөв хандахыг сурч босод та эв нэртэй ажил шаддаг болсон. Төгсөлчд борхонд талрахые. Борхонд талрахые.